За, одоо дасгал хийнэ хэдүүлээ. Гараа болчихлоо. Ингэж харагдаж байна. За. Манай дасгалжуулагч би яг дасгалжуулагчийнхаа үүднээс харсан. За, дасгал хийцгээе. За, би гэхдээ өдөр болгон бараг нэг юм л хийгээд байгаа юм санагдаад байгаа шин. Тэгээ ингээд бичлэг хийгээд, тэгээд ингээд эвлүүлэнгүүт ер нь ингээд яг л адилхан юм аа хийгээд байгаа юм санагдаад байгаа. Угаасаа цайны цаг цайнд давар ажлаа хийн болоо. Тийм. За, одоо болохоор яг өчигдрийнхтэй адилхан за юу. Си орох гэж. Гэхдээ бас ялгаатай. Харин ялгаатай нь би өнөөдөр хоолтой. Гэхдээ хэдүүлээ ингээд өдөр болгон өөр газар ингээд ланч манч идэж мэддэг бол аймар сонирхолтой байж магадгүй. Тийм, уг нь ч тэгдэг л Шангрила дуртай. Шангрила. Wood price ордог энэ салатнууд өстөө найзтай. Wood салат. Мэдэхгүй нэг загварын шоу моунд ороод байгаа юм уу, реклам тоглоод байгаа юм уу? Тийм мэдрэмж авдаг та. Ингээд өөдөөс салат авдаг сая тийм мэдрэмж авлаа. Олон найз маань ийм пүнтүүдтэй салат авчээ. Тэгээд ийм шарман. Тэгээ наа чинь болохоор юутай бибимбап гэлээ. Бүлгүүтэй хийсэн тийм. Бүлгүүтэй бибимбап. Энд болохоор ийм банш спамтэй юу авсан байна. А, бибимбап авсан байна. Би болохоор гэрээсээ цөөн авчирсан, одоо халааж байна. Тэгээд ийм гүзээний салат авсан. Shake, shake, shake. Shake, shake, shake. Shake the booty. Shake the booty. Ингээд селфи хийдэг, толинд их хардаг хүнийг ийм нарциссистик байх магадлалтай гэж хэлдэг. Би өөрийгөө нарциссистик гэж магадгүй гэж бодлоо. Энэ бол манай ажлын хамтрагч Золжаргал. Зоо гэж дууддаг. Ингээ миний суудаг хэсэгт ингээд хүмүүс очсон болохоор би ингээд өөр газар бараадаад энүүгээр л явж байна л да. Тийм ээ, Соёлоо. Юу гэж аа? Самбар арчаал. Энүүхэндээ бид нар чинь бас жижигхэн хурал хийж байгаа юм аа. Соёлоо. Сайн уу? Энэ сууж. Аа, ийм бүүтэнд сууж байгаа юм байна. Ганцаараа юу хийж байгаа? Ганцаараа жоохон төвлөрөхгүй. Процесс хийж байна. Нөгөө нэг би одоо ийш ярьж байгаа шүү. За, хүмүүсээ битгий тоогоор. Нөгөө бүү дүү гээд нөгөө рийлнүүд яваад идэв шүү дээ. Ийм хоёр баавгай хосны талаар. Тэгээд бид манай найз залуу бид хоёр ингээд энийг ингээд яг бид хоёр гэл ингээд би нэргөө байнга явуулдаг байхгүй юу. Тэгээ бүр ингээд харсаар байгаад аймар дотно санагдаад би тэгээд энийг нэг нь найз залуудаа хос юмтай болсон. Эндээ ингэж тэрийг Сайн уу манайхан. Манай ажил ингээд орой болгон номын танилцуулга гэдэг юм болдог. Тэгээ одоо болох гэж байна. Тэнд ингээд номын танилцуулга болно. Би анх ингэж онгоцны хэсэг ичээд байдаг байсан юм уу? Одоо ер нь гайгүй дасаж байна. Тэгээд яг ингээд намайг бичлэгээ дуусгангуут хүмүүс бас хальт шоолно одоо тэнд сууж байгаа этгээдээс эхлээд хийдэг.